Асуулт хариултын цаг дууснаа. Санал хураалт явуулна. За баярлалаа. Энэ хуулийг дэмжиж байгаа. Тэгвэл бидэнд бас хилцүүлгийн төвшөнд анхаармаар зүйлүүд байгаад байх шиг байгаа маа. Энэ засгийн газрын эрх хэмжээний хүрээнд энэ паркуудын байршил, чиглэл, за тэгээд энэ тусгай зөвшөөрөл мөвшөөрлийн бүхий л эрхийг тийшээ өгж байгаа. Тэгээд ер нь бол бид урьдчилаад нэлээд олон парк байгуулахаар тодорхой баримтчлууд тусцсан барьдсан юмуд байгаад байгаа. Тэгээд энэ бүх паркуудыг бүгдийн дэд бүтэц юмнуудын төрийн хөрөнгөөр хийчих чадахгүй. Тийм учраас давын өмнө аль байршил дээр ямар чиглэлийн парк байгуулахын гэдэг юм а тодорхой тогтмоор байгаад байгаа юм. Тогт гэдгийг энэ хуулиараа тэр засгийн газарт эхний ээж чиглэл юмнуудын өгмөр байгаа юм. Дээр нь бид ерөөсөө угаасаа том төслүүд эхлүүлээл гэдэг юм уу том үйлдвэрүүд байгуулад явахтаа дагаж бий болох тэр үйлдвэрүүдийнхээ асуудыг дутуу судлаад гэдэг юм уу тэр чиглэл рүүгээ чиглэсэн ямарваа нэгэн дэмжлэг баг явуулсан тэрнээс болоод энэ кадастрын гэдэг юм уу паркинг хэлбэрээр хөгжих бололцоо боломжийг хаацсан юм билээ. Би бол тэгж ойлгоод байдаг тэр цогцлбороороо хөгжих юм. Тэгэхээр энэ төрийн бодлого энэ санхүү татвар зээлийн бодлого энэ бүх юм цогцоороо нэг бий болцсон том юмаа дагаж хөгжих тэр юмнууд руугаа түшиглэж бодлого нь чиглэж явах юм бол зоргоороо ирсэн санал болгоныг дэмжсээр байтал сүулдэ бид бүхэн чинь жоол байж байгаа хязгаарлагдвал нөөцөө үрдөнгүү байршуулчихад тэгээд өрөгөөж гарчихгүй яваад байгаа биш байгаа да. Тийм учраас энэ бодлого чиглэл дэмжлэгийнхэн бодлого чиглэлийг бас зөв чиглүүлэх хэмийг нь харах ёстой юу гэсэн ийм юм байгаа даа. Тэгэхээр энэ дээр би энэ паркийн хуулийн энэ засгийн газрын чиглэлийн эрх хэмжээнд дээр нэг ийм юмнуудыг яаж зөв тогтоох вэ гэдэг асуудал. Хоёрдугаарт нэгэнт бид бүгдийг нь өөрсдөө хийж чадахгүй байгаагаас хойш ерөн шууд хөрөнгө оруулалтыг татах хэлбэрийн бололцоо боломжоо нэлээд сайн хийж өгөх хэрэгтэй байгаад байна л д. Тэгэхээр зэрэг тэр эдийн засаг төсөв санхүү татварын тэр цогц тааламжтай орчин бүрдүүлэх чиглэлээрээ бид юу хийж чадах юм гэдэг асуудал. За хоёр дахь нь бол яг харахгүй инколт гүшүүний яриад байгаа тэр нэгэнт бий болж байгаа хөрөнгүүд хамгаалтын асуудлыг тэр ойлголтыг яаж бид энэ хөрөнгө оруулагч нарт баталгаатай итгэлцэлтэй бий болгож өгч чадах юм бэ гэдэг л асуудал байгаа юм л. Ингэж чадах юм бол бас нэг жоо шууд хөрөнгө оруулалт татах боломжтой байгаад байгаа мó гэж ингэж хараад байгаа. Эргээд яг энээсээ улбаалаад наад паркинг захиргаа гэдэг чинь заавал тийм төрийн чиг үүрэг хэрэгжүүлдэг байгууллага байх ёстой юм уу да? Зарим газраан бол тэр төр хувийн өвчлөлийн оролцоотой гэдэг юм уу тэр чиглэл дээр паркинг захиргаа юм нь байх болцоо байж болохгүй юу? Тийм олон улсын одоо сайн туршлага итэр юм байна уу? Үнэхэрийн одоо засгийн газар байршлаа чиглэлэн тодорхойлоод олон нийтэд ил зарлж чадвал тэгээ тэрнийг дагаад гадаа дотоодын шууд хөрөнгө оруулалтыг татах хэлбрээр дид бүтцийнч тэр бүтээн байгуулалтын асуудлынч тэр авч явах менежментийн асуудлыгч тэр ер нь хувийн хөвчлөлтөөрөө тулгуурлаад явчих тэгвэл эн чинь бас араа илүү хурдан урагшаа агчих юм биш байгаа даа гэж. Хэрэг зэхэ дан ганц төрийн менежменттэй байна. Дид бүтцийн ерөн төр хийчихэн шүү гэсэн санаа өгчих юм бол өөрөөсөө энэ паркийнхаа урагшаа явах юмыг чөдөрлчих юм биш байгаа даа гэсэн нэг ийм бодол болгоомжтой байгаад байна л та. Тэгээд паркийн хуулиар тэр татварын өнгөлт мөнгөлт байгаад байгаа юм. Би тэрийг бол ядгамжтай тогтооё. Өөрийнхөө хөрөнгөөр дид бүтц мөцсө хийгээ. За, хууль санаачлах сандгийн бям цогтгч маруулъя. За, бачрал гүшүүний бас яг хөндөж байгаас нь маш чухал байгаа юм аа. Төрийн бодлого тодорхойлох асуудал бол их хурл шийдээд өөрөөр хэлэх юм бол паркийн эрх зүйн байдлын тухай хуулийг шинжилж найруулж батлаад үүндээ одоо зарчим тавигдах шаардлага, шалгуур эдгээрээ тодорхойлж өгөөд яг үүний дагуу засгийн газар маань хаана паркуудыг тийм үү зах зээлийнхээ багтаамж дэд үтсийнхээ хөгжил хүн ам одоо газар зүй ухаа бас байршил нутаг суурьшлийнх нь байдал энэ зэргийг харжгаад яаж хуваарлж яаж тийм үү төлөвлөж түүнийгээ яаж эренбэлж ач холбогдлын хувьд
эхний ээлжинд хэрхэн яаж шийдэх үү гэдгээ ингэж шийдэх нь зөв баха. А тэгэхгүй одоо юу гэдгийг үзмжээрээ эсвэл одоо юу гэдгийг зоргоороо асуудалд одоо тийм үү хамтах нь бас буруу. Тийм болохоор засгийн газар бол хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотойгоор журам гаргах бах. Энэ журамдаа бол гарцаа байхгүй одоо тийм үү энэ зарчим шалгуур яаж ирэмблэх ямар одоо тийм үү нөхцөл байдлын тулгуурлах ачаалалтаа гэж үзэх гэдгийг тодорхойлж өгсөд байгаа. За ингэхдээ мэдээж хэлж байгаа тийм үү заавал төр одоо бүх паркуудын дэд үтсийг төр бүгдийг шийдчихгүй. Хувийн хэвшлийнхэн бид парка байгуулъя. А дэд үтсээ бид өөрсдөө шийдье гэхтэн бол тийм үү. Үгүй заавал төр шийдчих өстой бид төр шийдэн гэхгүй. Энэ хуулиар бол энийг уян хатан байдлаар зохицуулж байгаа. За мөн одоо паркын захиргааг бас тийм үү заавал төрих байх өстой паркын захиргаа бол үгүй. А хувийн хэвшлийнхэн паркын захиргаа парк байгуулах зөвшөөрлөө хүсээд тусгай зөвшөөрөл аваад үйл ажиллагаа явуулж болно. А тэр паркын захиргааны паркын нутаг дэвсгэр дээр төрийнхэн ч хувийн хэвшлийнхэн ч гадны дотны хөрөнгө оруулагч хэн нч тийм үйл ажиллагаа явуулах нээлттэй. Ийм байдлаар уян хатан зохицуулагдах юм. Бусдаар одоо паркын захиргаа бол нэг төрийн өмчт дахиад нэг төсвөөс салиа авдаг хүмүүс бий болно гэсэн үг биш. Өөрөөр хэлэх юм бол парк бол тодорхой хэмжээгээр орлогын төлөө байгууллага, ашигын төлөө байгууллага. А гэхдээ тэр парк дотор үйл ажиллагаа явуулах ажихна гэж байгаа бодлого зохицуултыг хийдэг ийм байгууллага байх юм. А энэ бол төрийнх биш байх юм аа. За хөрөнгө хамгаалах татвар уян хатан байх тал дээр бас ялгаа багхгүй. Аль салбарыг аль одоо тийм үйл ажиллагааг ач холбогдолтой гэж үзчихвэн тэр хэмжээгээрээ тийм үү бас засгийн газар зохицуулаад ингээд бас зохицуулах бололцоотой ийм байдлаар байхаар. За одоо бол яг энэ хүрээнд авч үзэх юм бол дархан аж үйлдвэрийн парк, ховд одоо үйлдвэрлэхний паркийг барьж байгуулж байгаа энэ хоёр хоёулаа хөдөө аж ахуйн парк, хөнгөн үйлдвэрийн парк. Энэ дөр үндсэндээ бол малын гаралтай түүх хийдэг цэвэрлэе. Малын гаралтай түүх хийдэг боловсруулъя. Арьс ширээ боловсруулъя, ноос ноолороо боловсруулъя, адууны дил сүлээ боловсруулъя, сарлын хөөр хилгасаа боловсруулъя, хаягдаад байгаа хог болж байгаа одоо ясыг боловсруулж одоо тижээл хий гэдэг юм уу, тосыг одоо өөх тосыг боловсруул савн хий гэдэг юм уу, энэ чиглэл рүү. Энэ одоо аймаг болгонд парк болоод аймаг болгонд арьс ширний үйлдвэр байгуулах нь зохимж байна. Яагаад гэвэл энэ арьс ширээ боловсруулах тодорхой хэмжээний хиймийн бодис ордог байгаль орчны сөрөг нөлөөтэй. Тийм болохоор бүсчиж байгуулах бодлогын хүрээнд үндсэндээ баруун бүсийн одоо малын гаралтай төв хийдэг ховд аймаг төвлөрүүлж төвийн бүсийн болон зүүн бүсийн одоо малын гаралтай төв хийдэг дархан уул аймаг дээр төвлөрүүлж ийм байдлаар шийдвэрлэх одоо үндсэндээ засгийн бодлого гараад явж байгаа болов уу гэж бодож байгаа. Тэгээ энэ хүрээндээ одоо юу гэдэг ийм байдлаар одоо юу гэдэг эренбэлж ийм хөдлөөр одоо төрөлжүүлж ийм байдлаар нөөц болон газар зүйн байршлын хөвд юм уу хооронд нь одоо давхцуулахгүй бол өрсөлдүүлэхгүйгээр ач холбогдолгүй болохгүйгээр байх асуудал бол засгийн газар бодлогын хүрээнд төрийн бодлогыг Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого алсын хараа бодны бодлого хэрэгжүүлэх хүрээнд хийх ёстой байхаа. Алсын хараа урт хугацааны хөгжлийн бодлого дотор бодлого болвол 33 парк байгуулагдсан байгаа. 2030 он хүртэл хугацаанд 33 парк байгуулнаа Монгол улсын хэмжээнд. Тэгэхээр энэ 33 парк одоо хэрхэн хаана одоо ямар хувь хэмжээгээр яаж байршуулж шийдэх нь бол үндсэндээ бол засгийн газрын шийдэх асуудал болох ёстой болоо гэдэг байдлаар эргэцүү орчны бид бүрдүүлээд өгч чаа гэдэг байдлаар хуулийг саргаж ярьж байгаа юм аа. За баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа.